Хуулийн танилцуулгыг хий. Нийгмийн харилцааны тулгунтсан асуудлыг шийдэхин тулд эрээгүй хуулинд ойршилт оруулж байгаа. Өнөөдөр бид хүмүүнлэг ардчилсан нийгэмд амьдарч байгаа. Ялангуяа энэ хуулийн 8-р бүлэг заасан өсвөр насны хүүхдэд оногдуулж байгаа энэ хуулийн зохицуулт нь бол өсвөр насны хүүхдүүдийн эрхцөөн байдлыг дордуулсан байна гэж үзэж байгаа учраас энэ хуулийн төсөлд ойршилт оруулж байгаа. Хууль зүйн банк орхоогоор гишүүдийн олонхын дэмжсэн учраас та бүхнийг энэ хуулийн төслийг одоо хэлцээсхийг дэмжиж өгөхийг хүсэж байна. Баярлалаа.